Өсвөр үе залуучуудын уулын дугуй улсын аврах шалгаруулах тэмцээнийг Сэлэнг аймгийн Сүхбаатар суманд 2 өдрийн турш зохион байгуулж амжилттай өндөрлөө. Сэлэнг нутгийн түүхэн дурсгалд хани хөндөд болж байгаа өсвөр үе залуучуудын уулын дугуй улсын аврах шалгаруулах тэмцээнд Дорногов, Сүхбаатар, Хөвсгөл, Төв, Эрдэнэ, Улаанбаатар, спортын сургууль, Хувлаа клуб, Засан зам, Сонгой Архан дүүрэг, Өмнөгов аймгаас нийт 12 байгууллагын 98 өсвөрийн эрэгтэй эмэгтэй тамирчид 6 насны ангилалаар уралдаж хурд хүч ахваалдсан байгаа нь сорилоо. Онцлох юм гэх юм бол одоо манай 15-16 насны өсвөрийн хүүхдүүд хамгийн олон нь тийм ээ 29 тамирчин уралдаж байгаагаараа их онцлог болж байна. Тэгээ манай залгам чалаа болсон энэ 15-16 насны хүүхдүүд одоо ингэж тоон оширч байгаад манай Монголын дугуй холбооны зүгээс одоо маш баяртай байна. За мэдээж хэрэг дугуй өөрөө техникийн спорт тийм ээ. Техникийн спорт маш их одоо юу гэдэг нь зардал мөнгө шаардсан ийм спорт. Тэгээд Монгол орн маань өөрөө өнөөдөр дугуй спортын орн. Өсвөр үе залуучуудын уулын дугуй улсын аврах шалгуулах тэмцээний 2009 онд Сэлэнг аймагт анхудаа зохион байгуулж байсан. Энэ жил 2 дахь удаагаа зохион байгууллаа. Өнгөрсөн жил энэхүү хани өндөд насанд хүрэгчдийн сонирхчдийн уулын дугуй тэмцээнийг зохион байгуулж байсан. Сэлэн аймгийн одоо удирдлагууч одоо дугуй спортыг маш сайн дэмжид тусалдаг учраас Сэлэн аймаг дугуй спорт маш сайн хөгжиж байгаа гэж бид үзэж байгаа. Тэгэл Сэлэн аймаг дугуй ундаг одоо хүмүүсийн тавал ирсэх чинь хүмүүсийн эрүүл мэнд бол маш их сайжирч байгаа нь бол амжилт дээр харагдаж байгаа штэ. Төвтэй холбоотойгоор дугуйтай Сэлэн спортын клуб бол 2023 оны Монголын дугуй холбооны шилдэг клуб байгаа. Шилдэг багаар тодорсон бид болохоор энэ өсвөр үе залуучуудын улсын аврах шалгуулах тэмцээний анх удаа аймгийнхаа удирдлагын тусламжтайгаар Монголын дугуй холбооны тусламжтайгаар Сэлэн аймагт зохион байгуулж байгаа. Дугуй спортын залгам чалаа болсон өсвөрийн тамирчид сүүлийнчлүүд нэмэгдэж олноор төрж байгаад Монголын дугуй холбооны хувьд талархаж байна. Дугуй спорт нь зардал их шаардсан техникийн спорт гэдгээрээ онцлогтой юм. Ийм учраас Монголын дугуй холбооноос шин залуу тамирчдыг дэмжиж цаашаад Монгол улс дугуй спортын орон болох зорилтыг дэвшүүлжээ. За манай Төв аймгийн одоо дугуй өсвөрийн шигшээгийн одоо нийт 14 тамирчтай ирсэн одоо Сэлэн аймагт. Тэгээ одоо эхний өдөр уралдаанд 13-14 насны эрэгтэй бань төрүүллээ. 15-16 насны эрэгтэй төрүүллээ. 15-16 насны охин төрүүллээ. Сэлэн аймагт одоо сайхан Монгол нутгийн ховн нутгад уралдаад одоо цаг агаар энэ байдлаа одоо сайхан зун зун болж байгаа. Их сайхан байгалийн одоо тогтцоо гоё газар ирж уралдсан одоо төвөө хүчтэй хүмүүстээ баярласан талархсан илэрхийлье. Тэмцээнд 15-16 насны өсвөрийн дугуйчид хамгийн олон буюу 29 тамирчин уралдаж байгаа нь тэмцээний онцлог болж байна.